сайн байцгаана уу? Төвшөөгийн подкаст эхэлж байна. За төвшөөгийн подкаст маань Америкийн нэгдсэн улсад амьдарч байгаа цацаатайгаа холбогдоод за өмнө нь ирээдүйд бидний юу хүлээж байгаа вэ гэсэн сэдвийн дор битээр ярилцсан байгаа. За тэгэхээр энийг бол өргөжлүүлээд битээр бол яв одоо ингээ явуулнаа гэд одоо тохиролцоод сүүлийнхээ өмнөх подкастаа дуусгасан байдаг те. За энэ юу ч гэсэн одоо наа чи өглөө болж байгаа учраас өглөөний минь төргий. Я арины минь төргий. За. За тэгээд наагурчин сонин сайхан юу болж байна? Хоёлаа сонин сайхнаа давчхан хуваалцаа шууд үнцэн сэтгрүүгөө оруулаад ямар вэ гэж. Ааха. За энэ үргэлжлээ яг урдан байсан шиг хэвэн байна. Тэгэхээр жоохон яг Калифорни мужийн хувьд ялангуяа Лос Анжелес хотын хувьд яг коронавирусын хувьд яг нөгөө тоогоороо номер 1-т орсон. Дэлхийн тэргүүд байгаа. Яа. Тэгмээр чинь дахиг. Тийм шинж байсан да. Тэгэл буцаад дүнгиж нээгдсэн байсан газрууд нь буцаад таагдаад эхэлчихсэн. Stay home order ер нь дахиад эхлэх магадлалтай. Маш ихээр нөгөө тоо нөсөлт их байгаа. Ялангуяа залуучууд их байгаа. Тэгэхээр нөгөө залуучуудын хувьд одоо дэлхийд даяар байгаа тэр тоог нь харахаар биднэрийн хувьд нөгөө жоохон юу гэдэг юм те хайнг талдаа те залуу хүн яа тийх хүр тусаал идэгч штэ гэдэг тийм хандлага нь бас нөлөөлөд байгаа юм болоо да гэж бодож штэ. Тэгэлэг тиймэрхүү л байна да. За тэгээ та хэд мэн наана одоо болгоомжтойгоор хамгийн аюултай бүсд одоо байгаа юм биш те тий. Харин тий. Нью-Йоркийг алтаа хайцсан, Флорида мужийг одоо бас ингээд 2-3 байлуу да. Тэгээ ерөөсө Калифорни муж бол номер 1-т амар хурцтайгаар орж ирсэн. Тийм л байна. Тэгэл бид нар ямар ч байсан монголчууд бол бас чадхаараа нэгэндээ тус тэмтээ мэдээлэлээ хуваалцаад тийм байгаа. За ойлголоо. За тэгэд өнөөдөр хоёлоо бол ирээдүйд бидний юу хүлээж байгаа гэдэг сэдвийн дор ингээд цуурлаар одоо явуулна те. Тэгэхээр өмнө хоёлоо бас нэг ганц хоёр зүйл дутуу орхисон. Тэрнийг гүйцээж яриад шууд сэдв рүүгээ орох уу? Чи юу нь яаж эхлэе гэж бодож байна? За тэгээ би яг өмнөх нөгөө нэг юун дээр дутуу технологийн дэвшил тий энэ маань бидний амьдралд яг одоогийн ирж байгаа 5 жилийн дотор яаж өөрчлөгдөж байгаа тухай ярилцсажсэн. Тэгэхээр яг тэрнийхээ дутуу хэсгүүдийг гүйцээж яриад тэгээ хоёулаа үргэлжлээд нэг цөөхөн хитэн сэдвийн дагуу тавчхан сайхан яриа. Тэгээ өнөөдөр бас урт биш болохыг гэж бодоод байна шүү дээ. За тэгээ. Тэгэхээр өнгөрсөн дээр болохоор одоо нөгөө технологийн дэвшил яг ойрын одоо ингээд 5 жилд гарах өөрчлөлтөнд дотор юу байгаа вэ гэхээр 2 жилийн өмнө залуучууд маань ер нь дэлхийд аяар хүмүүс үзчихсэн байх. За энд NASA болон SpaceX гэдэг компани Elon Musk гэдэг мэдэн шүү дээ тийм ингээд хамтраад Rocky гэдэг нөгөө хурдан онгоц гаргаж тэрийг Mars гариг руу нисгэжсэн. Яг тэр маань одоо яг өнөөдрийн одоо дэлхий дээр байгаа юм нөлөөл ирэх гэж байгаа байх гэхээр нөгөө хурдан онгоц бэлэн болсон өнөө маргаашгүй хэрвээ одоо яг олон дэлхий дээр байгаа улс орнууд засгийн газрууд яг зөвшөөрөх юм бол жишээ хэлэхэд Нью-Йорк хотоос Хятадын Шанхай хүрэхэд ерөөс 39 минутын дотор нисэх боломжтой. Ааха. Тэгэхээр чи энэ яг 2 жилийн өмнө засагдчихсан мэдээ. Гэхдээ яг хөө мэдэхгүй байгаа хүмүүс байвал тэгэхээр чи ерөөсө бид нар Америкаас Монгол хүрэхэд 30 минутын дотор шууд нисэж очих юм боломжтой болж байна. Лондонгоос Австрал ороход дүнч 56 минутын дотор шууд нисээд очих юм боломжтой. Ерөөсө маш хурдтайгаар ингэж энэ техникийн хөгжил маань маш хурдтай байгаа учраас аль хэзээний бэлэн болчихсон одоо зөвшөөрлөд хүлээгээд энд яг үнэхэрийн шаардлагатай гэсэн хүмүүс маань цохих ёсны төлбөрөө төлөөд юм хурдан хугацаанд нисэж байгаа. Тэгээ яг энэ нислэгүүд маань юунаас бас үүдэлтэй вэ гэхээр мэдээж нөгөө энэ оо дэлхий гэдэг энэ гариг маань хэрвээ амьдрах боломжгүй те энэ climate change болоод энэ цаг агаарын уур амьсгал байгаль их маань уур амьсгал маш их өөрчлөгдөж байгаа учраас хэрвээ бид энэ дэлхий дээр амьдрах боломжгүй болох юм бол бид нар хаана амьдрах боломж байгаа вэ гэдгийг эрдэмтэд судлаачид олон зууны турш судалсаар байгаа. Яг судалгааны яг оо үр дүн бол маш сайн гарч байгаа гэж ерөн сүлийн жилүүд сүлийн одоо саруудад айгүйх мэдээлэлүүд гараад байгаа байхгүй. Тэгээ яг Марс гариг дээр одоо яг өөр шинэ хот аль хэзээний бүтээн байгуулалт нь эхэлж чигсэн одоо яг 7 сарын 30-наас эхлээд 8 сарын 20-д хүртэл яг 3-7 хоногийн хугацаанд Марс гариг руу нислэгүүд явагдаад одоо яг ирэх 7 хоногт гэсэн үг. Одоо ч юм бол 7 сарын 20
хідэн байгаа лээ. 26-7 болж тий. 20. Тэгэхээр яг 26-7 өнөөдөр чинь энтхээр бол бүтэн сая өдөр Монголоор бол нэгдүгээр өглөө шүү дээ. Тэгэхээр яг энэ ирж байгаа 7 хоногт дараагийн Марс гариг руу явах нислэг маань хурдан одоо нислэг маань явна. Тэгэхээр нөө ингээд энэ онгоцны нислэг бол байнгын явдаг болоод тэнд амьдрах хүмүүсийн маань аль хэзээний хотод би болоод яг 3-7 хоногийн хугацаанд юу яана гэж би мэдээлэл авсан. Нөгөө self drive буюу нөгөө жолоочгүйгээр машин барих Tesla-гийн тэр үйлчилгээ 3-7 хоногийн турш яг Mars гариг дээр туршиж үзэхээр тэгээ яг одоо тэнд амьдрах тэр хотын эздүүд тэр хотыг бий болгож байгаа хүмүүсийг судлаад үзэхээр одоо Amazon-ы захирал байна. Tesla-гийн одоо Elon Musk байна. За бас нөгөө одоо мундаг хүмүүс мэдэх байхдаа одоо нөгөө Stephen Hawking юу гэж бишдг юм болоо нэрийг нь тэр бид тэртээ суудаг нэг айгүй ухаалаг хүн байдаг тийм. Тэгэхээр IQ-гэрээ хүндэр тим хүн байна. Гэх мэдчлэн одоо хамгийн ихний байгаа техникийн дэвшилтээр бол онгоцон дээр бол жишээлбэл юм байна. За тэгвэл онгоцноос гадна мэдээж дэлхийн хамгийн одоо яг дэлхий дээр амьдарч байгаа бүх улс орны номер 1 асуудлуудын нэг бол нөгөө автомашины төвжирэл байгаа даа шүү дээ тий. Тэгэхээр яг энэ төвжирлийн тал дээр болохоор яаж шийдлийг одоо яг ойрын 5 жилийн дотор 2025 он гэхэд энэ одоо ялангуяа Калифорниа мужид Лос Анжелес хотын төвжирлийг яаж шийднэ гэд бүр яг төсөл гарцсан байгаа вэ гэхээр Elon Musk-ийн яг энэ SpaceX эдний одоо гаргасан яг Elon Musk яг энэ Tesla-гийн энэ захирлын өөрөөх нь яг гаргаад батлуулсан байгаа төсөл юу байгаа вэ гэхээр Лос Анжелес хотод 10 давхар үе тим юу үүсгэх гэж байгаа. Ер нь бол ерөнхийдөө Америкийн одоо энэ төвжирлийг шийдэх арга гэх юм уу? За. Тэгэхээр нөгөө одоо бид нар чи нэг давхаргаар л ингээд зөвхөн цаа нэг дээшээгээ гүүрээр нэг явж байгаа доошоо нэг түнэлээр нэг хальт орж байгаа байноу да. Тэгэл ер нь бол нэг 3 хамгийн дээд нь 3 үетэйгээр ингэж автомашинаар явж байгаа шүү дээ тий. Тэгэхэд 10 үе болгоно. За 10 үе болгож байгаа шалтгаан юу вэ гэхээр доошлох тусмаа одоо та өөрөө сонголттой гэсэн үг. Одоо жишээлбэл таны хувьд маш яралтай маш хурдтайгаар нэг газар очих шаардлагатай боллоо гэж бодоход төвжирлгүй явахын тулд та машинтаа доотли 10 дугаар давхар буюу хамгийн доотли левелд очих юм бол тэнд ерөөс огт машин байхгүй хурдны хязгаар гэж байхгүйгээр та маш хурдан одоо зорьсон газараа 5 минутын дотор одоо юу гэдэг 3 цаг явах байсан газрыг та 5 минутанд явах ч юм уу тийм боломжтой болно. А тэгэл яг уу левлээ сонгоод нэг 5 давхар хавцаа очлоо гэхэд ерөнхийдөө сэрэг машины хөдөлгөөн маш багтай тийм левлэр бас та арай жоохон бага төлбөр төлөөд явах ч юм уу тий. За тэгээд бүр огт төлбөр төлөхгүй инженерээр явноо би яарах шаардлагагүй гэх юм бол одоо явж байгаа энэ нөгөө энгийн замаараа явах жишээний тийм байгаа байхгүй юу. Тэгэхээр бидний хувьд одоо яг энэ мэдээж ирэг нь одоо 2025 он гэхэд хэрэгжээд эхлэх энэ хэрэгжихэд бэлэн болсон эхнээсээ одоо ажлууд нь хийгдэд явж байгаа энэ зүйлсүүд маань төд удахгүй бас Монголд ч гэсэн хийхээс өөр аргагүй тийм гарц одоо ийм зүйлс болж хувирж байгаа гэж би бол хөвдөө харж байгаа. Тэгэхээр Монгол өнөөдөр яг одоо байгаа энэ нэг замал хуулдарч удаад боронд нөгөө бичлэг харсан чинь тэгэл усан дурсж илээ шүү дээ тий. Тэгэхээр чи тийм байж байх нэг юу гэж хэлмээр энэ жоох муухайгаар хэлэх юм бол тийм ийм юмтай орооцолтой байх биш бүр одоо дэлхийн даяараа замын хөдөлгөөний төвжирлийг шийдхийн тулд эхнээсээ ийм ажлууд найл хизээний эхэлсэн 2025 он гэхэд те ингэвдөө одоо 20 он чинь талаасаа өнгөрсөн гэдэг чинь бид нар 4 жил хагасхны дараа гэхэд аль хизээний те 10 давхар ийм үйл шатлалтай автозамаар явдаг болох нь байна. Онгоцнууд маань ердөө Америкас Монгол руу очлоо гэж бодоход 30 минут 36 39 минутын дотор нисдэг болох нь байна. Ингээл бүх зүйлс маш хурдтай хөгжиж байгаа. Тэгээд тийм байна. Тэгээд одоо жишээлбэл нөгөө ёо чиний яриг сонсож бүр шокнд орчлоо. Одоо ерөөсө 5 жилийн дараа л энэ бүгд одоо биелэлээ олоод хөрсөн дээр буугаа зүгээр энгийн амьдралын те хэвийн болох гэж байхад яг чиний хэлдэг үнэн баггүй. Өнөөдөр бид нар нэг усан дурссан замаа яриад тэгэл одоо төгжил мөгжил ийм юм яриа сууж байгаа бид нар нэг үнэхээр зүгээр арчаггүй байноу да гэсэн зүгээр миний хувьд бол нэг тийм дүнэлтэнд хүрч дээ тэ бид нар өнөөдөр 21-р зуунд бусад орнуудтай хөл нийлүүлж за бүр ингээд техник технологийн хувь чаддгүй маа гэхэд ядаж
сэтгэлгээ ч юм уу иймэрхүү юм аа бид нар шаарддаг, иймэрхүү юм аа мэддэг байх хэрэгтэй юм шиг санагдаад байна л та. Одоо ингээд чиний ингээд энэ ярьж байгаа юм ингээд сонсохоор чинь ингээд нэг хутлаа ойлгуудыг гимээр юм шиг мөртлөө эн чинь өөрөө ингээд очиж үдсэн хоны хөвд ингээд харахаар чинь айгу ойрхон байгаа байхгүй яг үүндээ. Угаасаа эхэлсэн одоо дөнгөж саяны миний тэр бид нар онцоор 30 минутын дотор Америкаас Монгол те Америкаас хятад орох Шанхай орохын хэмжээнд 39 минутанд багтж байгаа гэдэг чинь 2 жилийн өмнө гарсан NASA-гаас гаргасан тийм мэдээлэл баггүй юу. Тэгэхэд бид нар 2 жилийн өмнө ийм юм болох чинь шүү гэдгийг аль хэзээний мэдээлсэн байхад бид нар одоо мдэггүй байж ах жишээ нэ тий. Тэгээд одоо дараагийн тэр юун дээр одоо жишээлбэл ажилгүйдлийн тухай хоёлаа өмнөх дугаар дээр ярьсан тий. Одоо ирээдүйд бидний дүүнэр үр хүүхдүүд ирээдүйд гэж яриад байгаа юм баггүй. Одоогийн ирж байгаа 5 жил 10 жилийн дотор болох зүйл нь юу гэхээр нийт хүн амын за цаашлаад бүр 20-30 жилийн дараа гэх юм бол залуу дүүнэр маань ирээдүйд бүр ингээд насан туршдаа сонгох мэрэгчлээ маш зөвл сонгохгүй бол ирээдүйд ирж байгаа тэр жилүүдэд 75-80% бол ерөөсөө хүн амын бараг 70-80%, 70-80% бол огт ажилгүй болох болно гэдэг нь бүр баталгаатай байгаа. Тэгэнгүүт энэ дээр одоо нөгөө дэлхийн тэргүүлэгч энэ одоо мундаг том хүмүүсийн юм уулзалтууд болоод ярилцлагууд болоод тэрэн дээр хүмүүсийн бие биенээс асууж байгаа зүйл нь бид нар ер нь хүүхдтэй болох хэрэг байна уу? Бараг хүүхдтэй болох хэрэггүй юм шиг. Яагаад гэвэл ингээд одоо ирээдүйн тэр их айхтар одоо ажилгүйтэл тэр хүнд хэцүү цаг үеийг давж туулах гэдэг бол ерөөсөө асар том өрсөлдөө. Тэгээ тэрэн дундаас нөгөө энэ техникийн энэ олон твшил дундаас хүн яг энэ одоо жинхэнэ бодит амьдрал virtual орчинд амьдрал хоёр яг юм зэрэг хоёр орчинд амьдрах хүн амьдрах хэрэгтэй болно. Тэгээд эрэнгүүт чинь боломж гэж угаасаа л одоо энэ бол угаасаа л хүсэг ирэх зүйл. Тэгэхээр нөгөө яг бодит амьдрал тэр одоо бодит бус гэх юм уу virtual тэр орчинд амьдарч байгаа энэ хоёр амьдралыг хоёулангийн manage хийгээд хоёуланд нь одоо тэр ажилгүйдл тэр бүх зүйлийг survive хийж амьдарч чадах тийм хэмжээнд байна л гэдэг чинь өөрийгөө асар сайн control-д чаддаг тийм байхгүй л бол нөгөө хүн гэдэг хүний хамгийн том сул талыг Юуныл сүлийн ингээд үед судлаад байхад бид нар өөрөө өөрийгөө таньж мдэгүүгээс болоод хамгийн том алдаа байдığım байна л да. Алдаа гэхээс илүү сул тал. Тэгэнгүүт одоо зүгээр одоо хоёулаа жишээ аваад бодоод үзэнгүүт одоо таны хувьд ч гэсэн одоо миний хувьд ч гэсэн бусад одоо залуусын маань хувьд ч гэсэн бүгдээрээ л ганц хүсдэг зүйл нь хайртай хүмүүс маань намайг ойлгосоо л гэж хүсдэг штэ. Тэ? Өөрөө өөрийгөө бас бүтэн сайн ойлгоогүй тэгэнгүүт одоо ээж аав маань намайг ойлгохгүй байна. Багш маань намайг ойлгохгүй байна. Миний хайртай хүн намайг ойлгоосой. Одоо бид нар бүр ярих юм бол бүр улс төрөөр ярих юм бол энэ их орны маань улс төр намайг бидний залуу үеийнхээ юу хүсэж байгааг ойлгоосой гэж. Ерөөсөө л бидний хүсдэг хүн төрөлхтний хүсдэг зүйл юу вэ гэхээр намайг ойлгоосой л гэж хүсдэг байх юм. Тэгэл ерөөсөө энэ насан туршдаа л өөрөө өөрийгөө таньж мэдж өөрийгөө ойлгох ойлгож бусдад өөрийгөө ойлгуулахыг хүссээр байгаад л одоо өнгөрдөг гэх юм уу тийм байгаад байгаа байхгүй. Тэгээ хоёлаа өмнөх төрүн дээр нөгөө одоо ажилгүйдлийн тухай ярьсан тэрэн дээр болохоор жишээ нь одоо хамгийн ихнийг гарч байгаа тэр ажилгүйд бас юм нөгөө deliver хийдэг шуудан тийм ингээ хайрцагийн шуудангийн үйлчилгээ үзүүлдэг хүмүүсийн оронтой холбоор огт байхгүй болж байгаа нь яг одооноос аль хэзээний эхэлсэн байгаа одоо Amazon жишээ дроноор ингээ шуудангуудыг пакэжүүдийг шууд болгож байгаа шүү дээ тэ хайгуудаар. Тэгэхээр эн чи одоо төд утгахгүй ерөөсө 5 жил биш ерөөсө 2 жилийн дотор 3 жилийн дотор гэхэд шуудангийн үйлчилгээнд дээр байдаг энэ олон ажлын байрууд бүгд байхгүй болно. Хүргэлтийн үйлчилгээ гэсэн үг тий? Хүргэлтийн үйлчилгээ. Заавал одоо хүнээр хүргүүлэх ямар шаардлага болж байгаа байхгүй. За тэгээд давхар энэ дээр болохоор яаж би энэ дэс харж байгаа дутуу байсныгаа хилээд. За тэгээд давхар нөгөө virtual гэдэг өмнөх нь одоо хоёлаа NBA-ийн тоглолтыг яг хажууд нь байгаа юм шиг ингээд дэлхийн ханаас үзэх боломжтой гэж ярьжсэн шүү дээ. Яг тэрнийг адилханаар дараагийн яг одоо 2 жилийн дараа 1 жилийн дотор гэж төлөвлөөд тэгтээ хамгийн цаатал нь одоо 2-3 жилийн дотор эхлүүлэх гэж байгаа зүйлсүүдийн нэг юу вэ гэхээр автомашины нөгөө drone юу яадаг ч автомашиныг яг practice гэж дадлаг хийдэг жолооны юу гэж байдаг шүү дээ. Монголд байдаг шүү дээ, тий. Тэр бол л одоо virtual яг ингээд шилээ зүгээд машин ингээд байрхад яг яавал машинтаа мөргөлдөх үе, яавал
45 90 градусд орох уу гэдгийг онлайн ингэж суралцахаар болж байгаа. Тэр нь илүү бүр яг бодит яг алдаа гарах юм бол очиод машинтаа мөргөлддөг, яг очиод машиныхаа артлыг зурж байгаа. Тэр бүх зүйл нь ингээ онлайнаар сурах тийм одоо юунууд маань эхэлж байгаа. А дараагийнх нь бол дэлгүүрт хувцас авах. Энэ дээр бол хүн заавал дэлгүүр ороод хувцас авах шаардлагагүй. Яг virtual орчинд нүдний шилжилтээ зүгээр тэр юу яхад энэ бол бас яг ойрын одоо 2-3 жилийн дотор би болж байгаа. Одоо аль хизээний одоо бэлэн болчихсон үйлчлүүлэгч нартаа энэ үйлчилгээг нь эхлүүлэх гээд явж байгаа гэх юм уу те. Ийм үйл ажиллагаа байгаа. Тэгэхээр дэлгүүрүүд маань жишээлбэл 8 бизнес хийдэг хүмүүс маань яванда хүн одоо үйлчлүүлэгчийн заавал ирж хувцас өмсөд байх ш орчлоо яг тэр virtual орчинд хувцас барьж үзлээ материалын харлаа өөртөө ингээд угалт ингээд өмсгөд бэлэн болгоо ингээд харахад аа энэ зөвчийн энэ гой харагдах юм байна за энийг авъя гэд онлайнаар одоо дэлгүүрүүд яг бодит юм шигээр жинхэнэ юм шигээр авдаг бол юм уу да ааха одоо virtual орчинд дэлгүүр хийдэг болох нь байна шүү дээ тий virtual орчинд одоо жолооны курсы хичээл явагддаг болох нь байна шүү дээ аа яа яг бодиттойгоо яг адилхан тийм мэдрэмж өгнө гэж хэлж байгаа. За ингээд чамтай ингээд яриа суухаар бүр улмал одоо ирээдүйд бидний юу хүлээж байгаа, ирээдүйд юу болох уу гэдэг талаар ингээд сонсохоор л бид энэнд бэлэн үү? Бидний хамгийн гол юм чинь нөгөө сэтгэл зүй, а бид энэтэй ингээд нөгөө амьдралаа уусан нэгтгэж юу хэр бэлэн байгаа вэ гэдэг л бодол хамгийн түрүүнд толгоонд орж ирээд байна л та тий. Аа. Тий. За окей. За энэ ингээд өмнөх дугаарын чифтүүрийн дутуу орхисон зүйлсүүдийг бол хоёул ингээд өгөө хэллээ тий. За энэ удаа хоёул чинь ирээдүйд бидний юу хүлээж байгаа сэдвийнхэн дор ямар одоо категориг сөхөж ярилцах вүлээ. За энэ дээр болохоор би яг одоо нөгөө хүн төрөлхтний юу гэж хэлэх вэ? За ер нь яг энэ одоо техникийн дэвшил ер нь энэ одоо хурцтай бидний ирээдүйд удахгүй бидэнд одоо бас нөлөөлж эхлэх байгаа зүйлсүүдийн тухай яриад явчих. За тийм. Хэвжил тайлбарлах юм уу? Аха. За миний эхнийхээ ярихыг хүсэж байгаа зүйл юу вэ гэхээр одоо яг энэ дэлхийн хүмүүс хоорондоо одоо өрсөлдөж байгаа хамгийн том зүйл нь юу байгаа вэ гэхээр энэ IQ буюу intelligence энэ яг энэ тархины багтаамж сэтгэлгээ хэр өндөр байгаа вэ улс орондоо хамгийн ухаалаг хүмүүсийг бий болгохыг бүх улс орнуудын гол зорилго болчоод байна л да. Одоо яг энэ зууны хувьд бидний яг энэ зуун яг одоо энэ бидний дүүнэрийн үе бидний үе бидний хүүхдүүдийн үед байгаа хамгийн том анхаарч ажиллаж байгаа зүйлний үг гэхэл хүний тархитай л ажиллаж байгаа үе байгаа шүү дээ. Тэгэхээр бидний IQ буюу intelligence-ийг яаж илүү өндөр хэмжээнд хүргэх вэ гэдэг дээр л гол анхаарал хандуулж ажиллаж байгаа. Тэгэхээр яг энтэй хамаатайгаар хамгийн ихний хийгдээд явж байгаа ажил бол за энэ 3 жилийн өмнө байна уу да. Бараг тэрнээс өмнө ч байж магадгүй хамгийн ихэнд туршсан газар бол Хятад байгаа. Тэгээ энэ нөгөө гений өөрчлөлт одоо гений сайжруулсан хувьбартай хүнийг бүтээхийн тулд бидний одоо төрж байгаа хүүхдүүдийг одоо хүссэн бүр ингээ хай потенциал бүр хамгийн дээд цэгтэнд тулцсан тийм ухаалаг оюуны потенциалтай хүүхдүүдийг төрүүлж бэлэн болгож байгаа. Энэ дээр одоо илүү их ач холбогдол өгч тгийж одоо ажиллаж байгаа. Одоо хиймлэр одоо тэр хүүхдийг суулгаж байгаа гэсэн үг үү тийм? Өөхгүй яг хиймлэр биш зүгээр яг тухайн хүүхд маань бол яг одоо ээж аваас эцэг гэхээс авсан генээр байлаа гэхэд тухайн генийг илүү сайжруулад одоо жишээ генийг сайжруулчихж байгаа юм биш үү? Хятадаас гарч байгаа тэр сүүл ихэнх одоо хамгийн ихний туршилтанд орж гарсан бол Азиуд бид нар чинь бол одоо бор нүдтэй бор хар ер нь бараан нүдтэй бараа үстэй ч юм уу те яг нэг Аз царай төрөх гэж байна шүү дээ. Тэгэхэд одоо тэр хамгийн анхны туршилтанд орж гарсан хүүхдүүд бол одоо цэв цэнхэр хөх нүдтэй хүүхдч гэдэг юм уу те. Тэнгүүтээ толгооных нь ажиллагаа маш сайн. Тэгэхээр яг дэлхийн хамгийн номер 1 high team potentialтай тийм IQ нь хамгийн өндөр хүн амтай тийм уус болохын төлөө байгаад байгаа байхгүй. Тэгэхээр бид энэ бол уг нь бол Монголын хувьд бол бидний маш том давуу тал. Бид нар өөрснөө төрөлхийн маш одоо өндөр IQ потенциалтай хүмүүстэй. Тэгэхээр яг үүнийг илүү сайн одоо хөгжүүлэхин төлөө
эцэг эхчүүд нь ч анхаарах хэрэгтэй байна. Хүүхдүүд, залуучууд маань ерөөсөй жоохон байгаа наснаас эхлээд өөрийнхөө тэр оюуны потенциалыг илүү сайн хөгжүүлэх тал дээр практис хийж ажиллах хэрэгтэй юм болов. Заавал одоо ийм гений өөрчлөлттэй хүмүүс одоо тэр гений өөрчлөлтөнд орох гэж улаарах биш те. Харин байгаа байглаас өвөгцсөн тэр өвөгдлийг бид нар тэртээ дөрөнгөө бидний Монгол улсын хүмүүсийн өвөгдөл бол маш ухаалаг, оюуны потенциал өндөртэй, дэлхийн шилдэг 10 топ улсын тоонд 8 дугаар байр бичигддэг улс юм чинь. Бид нар бол дахиад сайн хичээх юм бол номер 3-т 1-2-т 1-т ороод ирэх юм бүрэн боломжтой багхгүй юу? За тэгээд энэ үүнээсээ уйлдаад ингээд дараагийн миний бас яг энэ дугаар дээр ярих гэж хүсэж байгаа зүйл юу вэ гэхээр одоо хүн төрөлхтөн одоо яг ингээд амьдрал нь зогсож байгаа үед та юу гэж бодож байна? Одоо зүрх зогсож байгаа болол амьдрал зогсож байгаа юу? Эсвэл тархины үйл ажиллагаа контрол байхгүй болоод яг зогсоод ямарч үүрэг бусад эргэтэн систем төхөө болохоор амьдрал зогсож байгаа юу? Юу гэж бодож байгаа вэ энэ дэр? Хоёр дахь нь хаа тарих одоо тэр бүх юун дээр контрол тэн дээр хяналтаа алдтал юм болоод хэдий зүрх ажиллаж байгаа ч гэсэн тэгэл амьдрал зогсож гин гэсэн үг үсттэй. Яг тэгж судалж байгаа юм байна. Тэг яг энийг болохоор эрдэмтдийн хувьд одоо энэ судлаачдын хувьд олон одоо 10 жилийн судалгааны ажил дээр маш их одоо ажиллаж байгаа нь юу вэ гэхээр хүн одоо яг үхэл гэж юу юм бэ? Нас барсны дараа те хүн буцаж ирж амьдрах юм боломжтой юу гэдгийг маш ихээр судалж байгаа юм л та. Тэгэхээр бид нар нөгөө одоо амьсгаа хураагаад ингээд тархины үйл ажиллагаа ямар ч одоо бус зүйлээ үүрэг оролцоог юм контролдох боломжгүй юм ажиллагаагүй болонгот хүн ингээд байхгүй нас барна гэж үзэж байгаа болол буцаагаад одоо нөгөө хүний тэр оюун бодлоор нь дамжуулаад нас барсан хүмүүсийг бид нартай уулзуулах virtual орчинд тийм байгаад байгаа шүү дээ. Тэгэхэд одоо virtual орчин гэхээс л буцааж хүн нас барсныг буцааж амьдруулах тэр боломжуудыг судлаад амьтд дээр ингээд нөгөө судалгааны ажлууд маань явагдаад их зарим зүйлс нь бол нэлээд амжилттай явж байгаа. Ээ бурхан минь за гахан дээр туршилт хийгдснээс ер нь бол буцаж нөгөө тархины эд сэргэж ингэж юу гэх юм амьдрах боломжтой болж байгаа нилээн олон хувь нь тийм болж байгаа юм байна. Тийм тэгээд тэр тухай бас өнөөдрийн дугаар дээр ярих гэж бодчихлаа. Тэр ер нь бол бидний хувьд ингээд яг энэ эргэн тойронд болж байгаа зүйлсээ илүү өргөн хүрээнд харж бодож те яг нэг өнөөдрийн жижиг шажиг асуудалд байнга яриад хоорондоо маргалдаад авах биш. Энд чи одоо 5 жилийн дараа ийм зүйл болох чинь 2 жилийн дараа ийм одоо амьдралд ийм өөрчлөлтүүд болох ч яхад бид сэтгэл зүгээ бид өөрсдийнхөө сэтгэл зүй болон яг бодит эд материалынхаа тал дээр хийж бүтээж байгаа зүйлс дээр бүх зүйлс дээр өөрсдөө бэлдэх шаардлагатай болж байгаа юм л да. Ай ай. Тэгээ юу сонсчих вэ дөө миний энэ 2 жиг. Йой. Яна ирээдүйд ойрхон эн чинь нэг холын юм шиг юм бодоодсэн чи одоо ерөөсө 2 жил 2 жил 5 жил гэж яг он заацсан яг тэгээ хийгдчихэж байгаа ажлууд. Тэгэхээр чи одоо ингээл хаяанд ир чин тэгэхээр ерөөсө төрүүл миний хилээд идэг бид нар бэлэн үү манайхаа бэлэн үү энэнд те бид нар энэнд бэлтгэхийн тулд бид нар энэнд яахын тулд яах ёстой өнөөдөр ингээл нэг хэрэлдээл цацагийн хийснээр ингээл нэг ингээл ойр зуурын маргалдаад ингээд байсан дээр үу жоохон өргөн хараад бид нар энэнд өөрсдөө бэлтэх үү яах вэ энэ дээр юу чиний хар юу ямар гаргалгүй монголчууд монголд байгаа бид юу яах ёстой вэ энэнд те юу наанаас чи ямар чиглэл өгж явах юм ард иргэдээ ингэх хэрэгтэй инээ тэр ихсэн юмнууд юу нь бол энэ чинь яг л бидний өдөр тутамд хэрэглэгдэж байгаа одоо ингээд дасан зогц одоо юу гэж хэлмээр юм яг хэрэгжилж байгаа энэ тоног төхөөрөмж хэрэгжилж байгаа бүх амьдралын өдөр тутмын хөвшлүүд чинь л өөрөө бид нарыг ингээ аажимдаа яг тэр зүйлс рүү явуулж байгаа учраас Монголын мань хувьд бол би бодохдоо илүү л хурдтай байх хэрэгтэй юм шиг. Ягаад гэвэл бид нар яг одоо зүгээр шудрах хэлэхэд бид нар нэлээ хойно яваад байгаа байхгүй юу? Хоцорцсон. Тэгэхээр яг энэ хоцорцсон хിവэрээ яваад ах юм бол бидний дүүнэр бидний хүүхдүүдийн үед Монгол гэдэг орой харшигдаж алга болох магадлал маш өндөр. Тийм болохоор бид нар энэ улс орноо удаан хугацаанд тайван амар авч үлдэхийн тулд те бид өөрснөө одоо яг энэ зүйлсүүдийг одоо бид нар байгаа цагтаа л
одоо ойлгохыг улам их хичээж, улам их хийж бүтээж, ялангуяа энэ одоо өндөр IQ техникийн дэвшлийг маш сайн ойлгодог, оюуны потенциал сайтай залуучууд маш их байгаа учраас бидний тэр залуучуудын маань хувьд хийж байгаа зүйлс нь дэлхийн хэмжээнд дугаасаа хийнэ гэж маш олон залуучуудын ярьж хэлж байгаа зүйл би дэлхийн хүн болохыг хүсэж, дэлхийд гарахыг хүсэж байгаа гэсэн тийм хүсэл байгаа шүү дээ. Тэгэхээр бидний одоо яг энэ хүсэл тэмүүлийнхаа хэмжээнд Монгол улсаас гарсан дэлхийд гаргаж чадах хэмжээний юм өрсөлдөж чадах тийм техникийн дэвшилтэй хамаатай тийм бүтээгдэхүүнүүд хийгээсэй л гэж байгуу хүсэж байгаа. Одоо мундаг залуучууд маань хоорондоо хамтарч нэгдэж нийлээд яг одоо ингээ 5 жилийн дараа 10 жилийн дараа илүү одоо хэрэглээнд бидний хэрэглээнд орох тэр зүйлсүүдийг те одоо жишээ нь одоо юу гэх юм за тэр автомашина тийм хурдан замуудын 10 игнээ болгож чадахгүй байгаа бол ядаж ихний ээлжинд одоо манай Монгол залуучуудын ухаан бол аль хэзээ чадна гэж бодож байна. Тэр онлайнаар тэр virtual орчинд онлайн шопоор хүн ингээ үйлчлүүлэх боломжийг нь онлайн дэлгүүрийн дэвшилтэт хувилбарыг хамгийн их хэмжээнд хийчихэл та тий. Гэх мэдчлэн одоо бид нар яаж байж болох вэ? Тэр зүйлсүүдийг өөрснөө маш сайн сэтгээд бодоод тэрийг хоошин тавилгүйгээр л тийм зүйлсүүдийг хийгээсэ. Тэгээд нөгөө мөнгөний боломжтой санхүүгийн оо эрхчлөөнд бас тодорхой хэмжээнд хүрсэн байгаа бидний дээдлийн үеийн аав ээжийн маань үе ах эгчийн маань үеийн хүмүүс бас ийм зүйлс хийх гэж байгаа залуучуудад хөрөнгө оруулаасаа тий. Одоо яг ярьж байгаа зүйл нь юу галзуу солиотой юм яриад байгаа гэж өөрийнхөө оо яг амьдарч исэн үеэрээ төсөөлөхгүйгээр ирээдүйд болох нь тодорхой энэ зүйлсүүд дээр залуучууд маань юм хийх гээд зүтгээд хэрвээ санал болгох юм бол төвөнд нь шууд ингээ хөрөнгө оруулах юм одоо улс орн маань ч гэсэн давхар одоо яг энэ government нь давхар одоо засгийн газар нь ийм зүйлсүүдэд төслүүдэд гоё хөрөнгө оруулдаг байх юм бол бид нар илүү бас ингээ хөгжих боломжтой гэж би хараад байгаа юм. За ойлголоо. Ер нь ингээ чиний ярианыс ингээ сонсохоор бид нар энэнд бэлдэж бид нар энэ их одоо техникийн энэ хурцтай энэ юунд одоо хүчтэй тоглогч гэдэг юм уу хүчтэй оролцогч байхын тулд бид дангаараа явах биш юм аа бид нар нэгдэжээж нийлжээл залуучууд бид а тэгээ дээрэс нь дэмжлэгтэй байжж бид нар энд оршин тогтнохгүй бол яг нэг дэмнэхгүй л бол тий дэмнэхгүй л бол а яг одоо энэ хурцтай байгаа энэ юм чинь бид нар яг энэ одоо байгаа байдлаараа энэ нэг газараа зогссон байгаа чигтээ байх юм бол тэгэл юу ч арчаал өнгөрөх юм байна. Тэгээ бид нар Монгол гэдэг энэ юу байхгүй болох шинжтэй болоод шүү дээ. Өнөөдөр бид нар нэг газар доорох баялгаа яриад уул уурхаагаа яриад одоо уул уурхаа сонирн биш болчихлоо шүү дээ. Наад техник технологи тий. Өмнө дугаар дээр хойлоо ярьсан. Уул уурхаа газар доорох юм аа ухаш төнгсөөр л ингээл үргэлжлээ цаашаа яваад байна л гэх юм бол бид нар яг үнэхээр энэ нөгөө байгаль цагуурын өөрчлөлт climate change одоо энэ дэлхийн илүү хурдцтай энэ үйл одоо өртөж энэ дэлхийн сүрэхэд бид нар өөрсдийнхөө гар бийг оролцуулаад байна гэсэн үг. Тэр нэмэр оруулаад байгаа байхгүй тийм болохоор бид нар сүултээ амьдрах газаргүй болж ягаад өнөөдөр Марс гариг дээр аль хэзээний энэ хот нь бий болоод хоттын эзэдүүд нь Amazon-ы захирал тийм Tesla компани захирлууд аль хэзээний том хувь эзэмшигч нь болоод хүмүүс аль хэзээний тийш ирж очдог нислэгүүд эхлээд яваад байгаа. 2 жилийн өмнөөс энэ үйл ажиллагаа яваад байгаа юм тийм. Тэгэхээр энэ бүх зүйлс чинь ерөөсөө л энэ дэлхий байхгүй болох магадлал бас их байгаад байгаа учраас тэрэн дээр ч гэсэн бид нэр анхаарах хэрэгтэй. Тэгэхээр ер нь ол бүх зүйлсийг нөгөө нэг одоо хоёр талтай учраас ийм зүйлс байж магадгүй гэдэг талаас сайн талаас нь бас хэрвээ сөрөг талдаа сөрөг зүйлс болох юм бол бид нар яах вэ гэдгийг шийдлүүдийг нь бас гаргалгаа бодцсон л байж яахгүй бол тэгээ хамгийн гол нь бид нар цөөхөлөө учраас 3 сая хүн ам нэгдэж нийлэх гэдэг л хамгийн чухал нэгнийгээ дэмжих гэдэг маш чухал. Тэгээ яг одоо хийж бүтээх гэж байгаа зал чүүдээ бид нар бас маш сайн дэмжих одоо тэднийгээ гаргаж ирэх те ярьж байгаа хэлж байгаа зүйлсийг нь галзуу солиотой юм яриад энэ эргүү юм яриад байна гэж бодох биш харин яг ямар өнцгөөс юу хийх гээд байна гэдгийг нэг нэгнийхээ санаан дээр илүү их нэмэр болох юм бол маш хурдцтай одоо бид нар бол маш хурдан л явахгүй бол одоо энэ Америкийн хувьд ч юм уу энэ хөгжилтэй байгаа энэ өндөр хөгжилтэй орнуудын хувьд бол ингээд аажмаар явж хахад одоо энэ ярьж байгаа зүйлсүүдэд хийх нь тодорхой хийгдээд эхэлчихсэн явж идэг. Харин бидний хувьд болохоор хитрхийн ард явж байгаа учраас
маш хурдан л одоо юу гэдэг нь тэр одоо Америкчууд алхаад явж байгаа болоод бид нар гүйжиж хажууд нь ирэх болчиход байгаа хгүй маш хурдан гүйжиж зүгээр ч гүйхгүй шүү дээ тэр яг л нэг тийм л байгаад байгаа тэгээ нэрээ сониноос одоо ингээ гар утас гэдэг зүйл одоо миний хувьд жишээ нь энэ утас ингээ нөгөө цэнгэлж шүү дээ цэнгэнд осаад энэ баттери одоо юу яаж байгаа юм бэлээ нөгөө эрдэмтдийн хийгдээд баг бэлэн болсон байгаа зүйл нь баттериг ингээ чар дуусаад дахиж цэнгэлээд ийм юу юм ер нь бол амар ингээ болиулах гад гэх юм уу илүү удаан хугацаанд баттери сайн байдаг болох гээд одоо төд удахгүй болох ч байгаа зүйл хамгийн доод нь 3 сар барьдаг за бүр дэшээ нөгөө бусад батареанууд нь 400 жил батареага барьдаг ч юм уу тийм болж байгаа нэлээ бас тэгэхээр нөгөө энэ электрон бараа электрон тийм бүтээгдэхүүнүүд хийдэг те Монголд маань тийм компаниуд бас байгаа байх тийм ирээдүйд ч гэсэн Монгол нэртэй гоё автомашин ч юм уу Монгол гэсэн нэртэй гоё онгоцнууд ч юм уу мэдээж утахгүй нисэн ах тэгэхээр тийм би одоо тэгж хийж бэлтж байгаа хүмүүсийн маань хувьд хэрвээ сонсож байгаа бол илүү их одоо анхаарч ажиллах зүйл нь өмнөх дугаар дээр хоёлаа эко гэдэг дээр анхаарч эко автомашин хийх дээр өрсөлдөж байгаа бол давхар нэг өрсөлдөж байгаа өөр зүйл нь батарейгаа хэр сайн барьдаг вэ гэдэг дээр нэлээ өрсөлдөж байгаа юм билэ Тэгэхээр бидний iPad, утас энэ бүх зүйлс чинь одоо доор хаяж нэг сар огт цэнгэлэхгүй байхад өөрөө батареага барьдаг хэмжээний болгож өрсөлдөж байгаа болохоор тэрэн дээр бас анхаараарай гэж хэлмээр байна. Ай. Нэрэ тийм шүү те. За одоо ингэ сонсохоор л бүр ингэ өөрөө ирэхгүй наацгаж бүр ороо. Тэгээ энэ бол Одоо энэ үлгэрийн биш юм а энэ бол яг бодит амьдрал яриад байгаа юм а энийг сонсож байгаа залуучууд та бүхэн бол одоо нинуг яг өөрсдийнхөө үзэл бодлыг хуваалцаараа яг надтай адилхан бодогдож гинүү та бүхэнд одоо сонсож байгаа та бүхэнд яг юу бодогдож чи үнэхээр худлаа сонсогдоод байна уу аль эсвэл энэ бол үнэхээр ойрхон байна уу та нарт яаж сонсогдож бид тэр нэг үлгэрийн юм яриад байна уу энэ бол ерөөсөө ирээдүйд биднийг юу хүлээж байгаа вэ? 2 жилийн дараах, 5 жилийн дараахыг яриад байна аа, тий. Тэгэхээр энэ дээр та бүхэн өөрсдийнхөө бодлыг үзэл бодлоо хуваалцаараа гэдгийг хэлмээр энэ комент хэсэгт. Аа. За, одоо хоёлаа тгээ цааш нь үргэлжлүүлье. Өөр бидэнд дуулах, бидэнд анхааруулах юм юу байна? За, тэгээд дараагийн нэг хэсэг нь болохоор яг хамгийн анхны дугаар дээр хоёлаа Америкт танаг ирвэл Америкт байхад нэг хальт зүгээр хоорондоо ярилцаад өнгөрж исэн зүйл. За, тэр болохоор нөгөө Бид нарт одоо яг пластик хэвэлсэн жолооны үнэмлэх паспорт гэдэг зүйл хэрэггүй болж хэлж байгаа шүү дээ тийм Шведэд Шведийн эхлээд 5000 хүн өөрсдийнхөө хүсэлээр нөгөө гар дээрээ ингээд метро суулгасан гарынхаа одоо яг тэр чипээр уншуулад ингээд явдаг болоод эхэлсэн байгаа. Тэгээ энэ нь болохоор одоо яг Америкийн хувьд болохоор би сүүлд үтсэн одоо яг мэдээлэл аль биесний мэдээлэлээр болохоор бидний нөгөө тархинд бас тийм юм суулгадаг болж эхлэх гэж байгаа тухай мэдээллүүд байсан. Гэхдээ яг шууд эхлээд шууд ингээд нөгөө тарх руу оруулахгүй магадгүй гарнаас эхлэх байх л та. Гэхдээ гар вэ нүү тарх вэ нүү ялгаа байхгүй бидний биеийн дотор тэр чип чинь аль хэзээний одоо эхний 5000 хүний эхэлцээ явж байгаа бол дараагийн одоо хүмүүс маань нэг жилийн дараа дотор ч юм уу за ойрын 2025 он гэхэд бүх хүмүүс ингээд дотор биеийн дотроо чиптэй микрочиптэй болох нь вэ тэгээ яг энэ микрочип суулгаагүй бол хаашаач зорчих хаашаач одоо нэвтрэх боломжгүй болно. Тэгэхээр ганцаараа сөрөөд өгөө би энийг суулгахгүй би ерөөсөө энэ цаасан паспортаараа явна, пластик жолооны өмлөхөөрөө явна гэж хэлээд та энэ дэлхий дээр хаанч хүрэх боломжгүй болж байгаа. Энэ бас нэг талаасаа жоохон аюултай ч юм шиг бас надад санагдчихж байгаа та. Аюул талаас нь харахаар тэр чи яг л одоо бидний бие дотор тэр бүх зүйлсүүд байж гинэ гэдэг чинь бидний тарих энэ дотор болж байгаа бүх зүйлсүүдийг контролдох бас нэг одоо хэрэгсэл гэх юм уу. Тэгэхээр энийг одоо эсэргүүцлээ гэд тийм одоо амьдрах боломжгүй. Тэгээ яг тэрнтэй нийлүүлээд алхахыг гэхээр тэгэл яалтчих яахгүй бид нар биеийн дотроо тэр зүйлсүүдийг одоо хийгээл явахаас өөр арга байхгүй. Микро тэр юу чипнүүдийг суулгаад. Тэгэхээр яг бидний нэг талаасаа за одоо зөвхөн утас ч юм уу энэ ойр зүрийн юмнуудаар трак хийдэг байсан бол одоо бид нарыг тагнаж байгаа тэр зүйлсүүд ерөөсөө бид нар угаасаа хаана юу хийж ийн гэдг нь тэр яг бүр шууд ойлгомжтой болохоор байгаа хгүй тийм худлаа ярих ямар ч боломжгүй тэгээл ерөөсөө юу гэдгийг за одоо Европ руу очиж явжлаа гэж бодохтол аа за цацрал одоо Европын тэр хотын тэр мужийн тим тосгоны яг тэр байршил дээр байж гинэ гэл ингээл мэдсэн мэдээд яа гэсэн үг
Тийштэй тий. Наад нөгөө хэвчээ хилтэн байгаа юм шигтэй тий. Тий, энэ чип чи яг битүүрийг тэнд байх чи яг эхэлжсэн төсөл واخхой. Тэгээд энэ чи нэг ихний хэдэн үнд суулгалаа. Тэгээд нөгөө метроны плед тэгээд нөгөө бүх нөгөө өөрийнх нь бүх мэдээллүүдийг энд суулгасан. Тэгээд өөрийн нөгөө хүмүүс чи ингээд нөгөө сайн дураараа тэр чипээс бол одоо бүр тийм хэмжээнд бүр айгүй их нэмэгдсэн биз тий. Тий, одоо ерөөсөө хүмүүсийнх нь тэрийг зөвшөөрөх байгаа. Тэгээд судалгаа сүүлд хамгийн сүүлийн юун дээр би бас нэг хураагчийнхаа шеэрэлсэн мэдээлэл дээрээ харсан чинь тэр бол яг албан ёсны яг тийм мэдээллийн сувг гэх юм уу, албан ёсны нөгөө юугаа авсан, иргэ авсан тийм сувг байсан л та. Тэгэхээр тэр бол үнэн бодитой мэдээлэл гэж би бол харж байгаа. Тэгэнгүүт нөгөө хүмүүсээс санал авсан, одоо энэ онлайн сошиал дээр, фейсбુક дээр санал авсан юм байна. Одоо яг юм чиптэй болоод амьдрах юм бол хэдэн хувийн зөвшөөрөхгүй, хэдэн зөвшөөрөхгүй вэ гэдэг. Тэгэнгүүт тэрнэр ер нь нэлээ их зөвшөөрсөн байлаа шүү. Бараг 40% нь зөвшөөрчихсэн. Тэгэхээр чи жоохон төд гал ингээд нэг жоохон ухуулга хийх юм бол тэгэл 60% нь очивол тэгээд хүсэг хүсээгөө бид нарт ямар ч одоо нөгөө цаасан пластик элтэв долоон бичиг баримт хэрэггүй. Тэгээд юу ч одоо нөгөө гар утас моц чинь ч гэсэн ингээд одоо шууд одоо хоёлаа өмнөх нэг стори дээр харж байсан шүү дээ. Юу маань цагдаагийн ингээд гар дээр гарч ирээл тэ гарын хажуудалд ингээд агаар дээр ингээд бид нар би бинийгээ хараад видео хийдэг болж байгаа. Тэгээл дээрэс нь оо цагдаа нар маань бол заавал өөрийнхөө биеэр ирээл, за амрыг ирэм ирээ гэж хоорондоо ингээд байх шаардлагагүй. Цагдаа шууд дроноор тий. Дроноор ирлээ. Цагдаагийн дүрс харагдаад, за амрыг ирээ та ямар дүрм зөчнө мэдэж гинэ, бичиг баримтаа харуул шалгуул гээл ингээд бүх юм ингээд шалгуулдаг тийм болж байгаа болохоор бид нар бас яг энэ бүх зүйлсүүдэд бас одоо ус орноороо тий өөрснөө бас анхаарч бэлтгэх шаардлагатай байгаад байгаа юм байна. Тий. Бэлтгэх шаардлагатай гэж битүүрийн байн байн хилээд байгаа юм нь юу хилээд байгаа вэ гэхээр энийг аюулсан ойлгохоор нэгдүгürt бид нар сэтгэл зүгээр бэлтгэх ёстой. А хоёрдугаарт бид энэ техник технологиг ашиглаж гэдэг юм уу, энийг хэрэглэж чадахгүй байх юм бол нөгөө нэг ажилгүй нөгөө ажилгүйдлийн игнэнд орох байхгүй юу? Ажилгүйдлийн 70-80% нь ажилгүй тий байхгүй болно шүү дээ тий. Тэгэхээр уулсны дээр ажилгүй, дэлхийн ажилгүй хүн амын 70% тэрхүү амын дотор нь бид нар орох уу? Эсвэл ядаж бид нар тэмцээд хүн амынхаа 60% нь ажилтай, 40% нь ажилгүй юм уу байх уу тий? Энийг бид нар өөрсдөө зохион бүтээсэн ч юм уу? Аль эсвэл одоо энийг аягүй сайн мэддэг байх юм бол бид нар энийг ажилуулдаг тийм техник технологийн хүмүүс нь байх юм бол энэ чинь бас бид нар ажлын байртайгаа үлдэх байхгүй. Одоо энэ технологи нэвтрээл ороод ирэх юм бол одоо жишээ нь зам дээр цагдаа зогсоодох шаардлага байхгүй тий, тэр дроноор тэр цагдаа юу яадаг юм ингээл оруулаад ирэх юм бол тэгэхээр манай цагдаа нарыг хэдэн хувь нь магадгүй ажилгүй болох эрсдэл аягүй өндөр байгаа байхгүй нөө. Гэнтэл нэг өдөр нөгөө ап зохиогоод нөгөө банкны юу ажилгүй болсон шүү дээ, тийлрүүд чинь тий. Ерөөсөө л тийм байхгүй. Яг нэг цагдаагийн дрон бол яг шууд ирээд оо яг ярих хэмжээний бол арай биш байгаа. Гэхдээ энэ бол яг одоо дараагийн ирж байгаа нэг жилийн дотор, хоёрхан жилийн дотор бэлэн болоход бэлэн болчихсон зүйл. Яагаад гэвэл өнөөдөр бид нар хурдны зам дээр одоо Америк жишээ нь хурдны зам дээр машина байраад явж байхад дроноор дагаад явж идэг байхгүй. Тэгэнгүй чинь тэр чинь аль хэзээний дрон бол аль хэзээний энд одоо хэвийн зүйл. Дроноор бидний хурдыг хянаал, дроноор номерыг мань хараад, за ийм номертэй, ийм сэртэй машин, за энэ машин ямар нэг одоо бичиг баримтын зөрчил байна уу, хурд нь хэмжээ одоо хэтрүүлсэн явж гинүү гэдгийг хянала. Дрон дээр хэрвээ асуудал гараад яг тэр хурдаа хэтрүүлсэн бичиг баримт нь асуудалтай байж байгаа юм бол одоо энэ нэгхийн цагдаа нараа шууд давхиж орж ирээд зогсоогоол, за таны энэ зөрчилтөө байна, matic тав гэж явдаг байхгүй одоо л. Тэгэхээр яг дараагийн тэр дрон дээр тэр дүрс гарч ирж шууд дроноор одоо нэг бодлын бол видео кол хийж байгаа л гэсэн үг л дээ. Ялаачтай. Тэгэхээр яг тэр зүйлсүүд маань болвол түүд удахгүй одоо нэг хоёрхан жилийн дараа яг Америкийн хувьд болвол тэ хэдхэн жилийн дараа ингээд аажимдаа шууд гарч ирж байгаа юм зүйл гэсэн үг. Одоо л дрон нь явж байгаа ихний хэлж байна. Тэгэхээр Монгол руу ядаж ихний ээлжинд дроноор ингээд шалгах нь штэ одоо хурд хэтрүүлж явж байгаа, дүрм зөрчөөд явж байгаа хүмүүсийг. За дрон нисэж ийна л гэдэг чинь тэгэл тэр чинь дараагийн одоо апдейт хийх юмнууд чинь тэгэл видео кал хийдэг л болчих штэ. Йоо, за ямар амар юм бэ. Энд дэр нөгөө хоёлаа залуучуудтай хэлэхэд тэр нөгөө стори дээр хоёлаа оруулж энийг яг оруулж исэн тэр кино маань болохоро Amazon-ы Prime гэдэг юу байдаг шүү дээ, тэ нөгөө
кино сувг Amazon Prime мөн тий. Yeah, Amazon Prime дээр гарсан ийм олон ангитай кино баггүй юу тэр кино. Тэгээ тэр update гэд нэртэй кино. Биш upload гэд кино. Upload гэд тэгээд энэ киног бас залуучууд маань хэрвээ Amazon-ы Prime та болов upload гэд киног үзээсэй тэгэх юм бол бас ер нь одоо яг юу болоод байгаа вэ? Одоо удахгүй юу болох гэж байгаа вэ? Тэгээд тэр талаар илүү мэдээлэлтэй болно гэж бодож байна. Тэгээ яг энэ техникийн дэвшил энэ бүх зүйлс дээр одоо яг хоёлаа сүүлийн хэсгүүдээ га яриад юу яаж хэлж тээ яг өмнөх дугаар дээр бас нэг товчхон яриад өнгөрсөн зүйл маань болохоор техникийн дэвшлээс энэ олон одоо энэ бинээсээ бинтэйгээ холбоотой юм шиг хэрнээ бинээсээ улам холдоод байгаа энэ одоо видео кол хийдэг ерөөсөө одоо онлайнаар бүх зүйлсүүд явагдаад байгаа энэ зүйлсүүдээс үүдээд хүмүүсийн ганцаарч гэдэг зүйл илүү их болж байгаа гэж ярьж ирсэн. Тэгээ нэмээд энэ ганцаардал маань юуг авчирдгүү гэхээр мэдээж нөгөө нэг стресс, айдас, тэгээ юм нөгөө ганцаарсан хүмүүс депрессэнт орох тийм зүйлс өрөөсөө сүүлийн жилүүдэд амар их анзаарэгдэж байгаа мэн л да. Ер нь судалгаагаар илүү их тоон нэмэгдээд байгаа. Нэмэгдэж байгаа. Тэгэнгүүт одоо 5 жилийн дараагийн одоо зүйлсийг зүгнөх юу ах уу? Одоо таамаглал гэх юм уу те энэ зүйлсүүдээс харахаар одоогийн ирж байгаа 5 жил бүр илүү их нэмэгдэх магадлалтай байгаад байгаа юм байна л да. Тэгээ яг энэ дээр нэмээд тийм учраас энэ их депресс, стрессэнд орж тэгээ ялангуяа коронавигийн үед бол хүмүүс ерөөсөө маш ихээр юм нөгөө депресс, стрессэнд орж байгаа болохоор үүнийг эмчлэх одоо хамгийн анхны дугаар дээр хойлоо нөгөө хүний юм стрессэн депрессэнд ороод галзуурч солиорж байгаа зүйлсийг ингээ хүний тархинаас ингэж одоо эмчилгээ хийж тархийн ингэж цэвэрлэх гэх юм уу те хүний тархийг цэвэрлэх хэмжээний ийм зүйлсүүд хийгдэж байгаа шүү гэдгийг хойлоо ярьж исэн шүү дээ те харуулт дээр юм судалгаан дээр ажиллаж байгаа гэд тэгээ яг тэр маань болохоор өнгөрсөн 2019 оны 4 сард гарсан нь болохоор вакцины гарсан хамгийн ихний ээлжинд одоо үнэхээр бүр амар гүн депрессэнд орсон стрессэнд орсон байгаа хүмүүсээ эмчилж ангаадаг тархины яг тэр депрессэнд ороод ингээд тийм одоо сигнал хүнд өгч байгаа тэр хэсгийг бүрэн эмчлэх тийм вакцины 19 онд гаргаад ингээд хийгдэж эхэлсэн бол яг энэ 20 оны байдлаар болохоор ичидийн мөг гэд гараад тэр нь болохоор бас яг ийм депрессэнд ороод одоо энэ сүүлийн жил бүр илүү хурдцтай болж байгаа энэ айдас энэ бүх зүйлсүүдийн санаа зовдөг энэ хүмүүсийн тэр тархиных нь тэр негатив байгаа хэсгүүдийг бүрэн эмчилдэг тийм magic mushroom гэдэг байгаа байхгүй юу? Тийм зүйл бас гарчихсан. Тэр судалгааных нь ажил яг өчигдөр одоо яг 10 цагийн өмнө гэх юм уу? Сошиал дээр мэдээлэл нь гарсан. Яг аль биесний мэдээ нь гарч исэн. Яана. Тэгэхээр яг ирээдүйд бид нар нөгөө хүмүүсийнхээ тэр стрессгүй байх одоо аргагүй л дээр чи одоо ингээд төд удахгүй дараагийн тэр нийт дэлхийн хүн амын 70% нь ажилгүй болно гэдэг чинь тэрнээс үүсэх тэр депресс стресс гэдэг зүйл ямар амар болох вэ те. Тэгээ бид нар чи одоо л байгаа энэ апдейт хийгдэж байгаа жижигэн технологийн дэвшлиг үүсэх гэж л бас нилээ юм болж штэ. Тэгэхээр чи бүр айхтар одоо тэр бодит амьдралаас гадна virtual орчинд тусдаа юм хоёр амьдралаар амьдраад ирэнгүүт хүмүүсийн тэр депрессийн хэмжээ бол бүр хамгийн максимумд очлоо гэж бодоход яалтч байхгүй нөгөө тархины тэр дисиг нь эмчилгээс өөр аргагүй. Тийм учраас энэ дээр одоо ажиллаад байгаа илүү их. Тэгвэл илүү их бидэнд ичдэг мөөг хэрэгтэй болох нь шүү дээ тий. Би бүр тэрийг нөчигдөр яг одоо яг 10 цагийн өмнө мэдэн аа тавигдах нь үсчээд за тэгвэл яг эхний ээлжинд одоо бүр нөгөө тарих мэрхийн задлж ингэж юу яаж эмчилгээс илүү яг одоо им маягийн гэх юм уу тийм эмчилгээнүүд илүү хийгдэж байгаа мэн да. Өмнө жилийн өмнө бол вакцины хийгдэжсэн бол тариа хийгдэжсэн бол одоо болохоор зүгээр өдөр тутамдаа хүн баг нөгөө хоолоо идэж байхдаа нэмэлт витамин хэрглэж байгаа юм шигээр одоо тухайн бүтээгдэхүүнээ хэрглээд ингээд тайвширдаг, айдсгүй болдог илүү ингээд байгаа зүйлстэй аз жаргалтай болох тий. Нэг ясны нөгөө муухагаар хэлэх юм бол нөгөө янз бүрийн юмнууд залуучууд оршиж хэрглэжээл би эндээ аз жаргалтай байна гэж энэ Америкчин бол нөгөө элдв 7 юмын зөвшөөрсөн хар тамхины зөвшөөрсөн гэдэг болохоор хэрглэжээл нэг эли бала хүмүүс явж идэг. Би бас тэгж бодож яахаа айгаад яагаад би өөр нэг оخت хэргэлж үзээгүй юу тэр байхгүй арх тамхич хэргэлдэггүй болохоор мэдгүй л байгаа юм л та. Тийм сайхан аз жаргалтай болоод бодогдоод идэг мэдгийг.
За за одоо хоёлынгийн юу хугацаа маань бас дуусах тийш хандж байна. Тэгэхээр бас хэрвээ дутуу байгаа бол энэ хугацаагаа ашиглаад хоёулаа юугээ мэдээлэлээ хүргээд дуусгая тий. Ааха. Яа, тэгээд ерөнхийдөө бол тий товчхондоо бол ер нь бол болцсон шиг байна. Заавал одоо бүр амар их нуршаад яг хуу тий хамгийн гол нь миний зүгээс одоо яг энэ бүх мэдээллүүдийг аваад илүү их ингэж одоо Монгол маань цаашдаа хурдан хөгжөөсөө ингэсэй гэж хүсэж байгаа зүйлсүүд дээр мэдээж яг ирж байгаа бидний үе болон дүүнер маань бидний хүүхдүүд те бидний хамгийн гол хийх ёстой үүрэг бол энэ зүйлсүүдийг ойлгож энэ зүйлсүүдтэй хүл нийлүүлж алхаж бус улс орнууд илүү хурдан аль хэзээний биднээс одоо 10 уулын цаана гараад алхацсан байгаа бол тэднийг алхаж явах хооронд бид нар гүйж яагаад гүйцэж очих хэрэгтэй байгаа учраас аль болохоор энэ зүйлсийг илүү ойлгоосай те бидний ээж аав ах эгчнэрийн үе хэрвээ энэ зүйлсийг сайн ойлгож чадахгүй байгаа бол миний ярьж байгаа бит хоёрын ярьж байгаа зүйлс нэг юу яриад байгаа үлгэрийн юм яриад ах ингэж бодогдоод байгаа бол та бодит энэ зүйлсийг нэг сайн одоо энэ онлайн интернет зорчинд хөгжсөн байгаа учраас мэдээллүүдийг үзээч ээ гэж уриалж хэлмээр байна. Тэгээ энэ дээр бол жишээлх юм бол хамгийн их мэдээлэл авч болох хүн хинбэ гэхээр Elon Musk буюу Tesla компани захирал энэ Elon Musk-ийн мэдээллүүдийг ярилцлагуудыг уншаач ээ. За бас энэ Stephen Hawking гэдэг энэ эрхмийн бас энэ мундаг IQ-гээр дэлхийн хамгийн топ хүмүүсийн тоонд ордог тийм энэ хүний ярилцлаг мэдээллүүдийг нэг уншиж үзээч ээ. YouTube-ээс бичлгүүдийг үзээч ээ. За дээр нь Noah Harari гэдэг миний хамгийн ихний дугаар дээр хэлчихсэн түүх судлаач юм мундаг хүн байгаа. Тэгээ яг энэ хүний номнууд ч байгаа, бичлэгнүүд маш их байгаа. Энэ бүх зүйлсүүдийг нь сонирхож үзээсэй л гэж их хүсмээр байна. Тэгэл устдаар бол бид нар оо илүү сайн ойлгох тусмал хурдан явна. Тэгээ хамгийн эцэст нь хамгийн ихний дугаар болон хоёр дахь дугаар дээр ч хэлжсэн хоёлаа нэг нэгээ дэмжих гэдэг зүйл дээр хамтаал бүтээхгүй бол бид нар ганц ганцаараа яваад угаасаа дамжилт олохгүй. Тийм болохоор дэмжээд хамтдаа хурдацтай хөгжиж гэж уриалж байна. За тэгээ саяны хэлсэн мэдээллүүдийн линкийг хэрвээ манай цацаа минь болцоод бол над руу явуулж байгаа би нөө дискрипшн хэсгтээ тий эдрийг оруулчихъя. А тэгээ битүүрийн ярьсан яриаг одоо бүр үнэхээр цацаагийн хэлснээр үнэхээр өшөө илүү цаашаа судлыг гэх юм бол энэ дискрипшн тий хэсэг рүү ороод энийг сайн уншиж судлаараа битүүр бол зүгээр ингээд энэ бүгдийг амтлуулаад ингээд өглөө өшөө сайн ойлгож бусдаа дахиад түгээх тэр шансыг танд өөрт нь олгоё. Тэгээ залуучууд маань үзээрээ бас сонссон юм а би зүгээр хэл бүр ингээд ядаж цаашаага 5-5 хүнд хэлээрээ ирээдүйд биднийг ийм хүлээж байгаа юм байна шүү гэх тээ. Тэгэхээр чин бид нар ядаж сэтгэл зүйн талаас эхний ээлжинд бэлтгэгдсэн байх юм бол ядаж энэ дээр зочирдохгүйгээр яаж цаашаага зөв алхам хийх вэ гэдэг дээр бид нар зөв алхмыг хийнэ. Хэрвээ сэтгэл зүй бэлтгэдэг байх юм бол иймэрхүү юм ороод ирэх нөгөө соёлын шокнд орно бид нар буруу үйлдэл гарна тээ. Нөгөө айдас болон депресс болон улам бид нар Улаанбаатар хот маань улам л стресстэй хот болно. Би бодоод байгаа. Улаанбаатар хот маань стресстэй байна гэдэг маань бид нар ингээд нөгөө ян зүрийн юм дээр л бэлтгэдэггүй сэтгэл зүйн талаас нь бэлэн биш. Тэгэл ингээд чи цаг хугацаагаар ингээд ороод ирэнгүүт чинь өөрөө ирэхгүй тэрэнд бид нар стресстэй байгаа байхгүй юу? Тий. Тэгэхээр бид нар стресстгүй тул эн дээр аль хэдийн сэтгэл зүйн талаас эхний хэлцэнд айгүй сайн бэлэн байх хэрэгтэй. Тэгээд ийм болохоосоош энд би бэлэн үү гэдэг дээр л дандаа асуултын тэмдэг тавьж агараа л гэдгийг хэлмээр байна. За ингээд хоёлаа дуусгах уу тий? За тий ингээд энэ удаагийн дугаараа дуусгая. Тэгээд дараагийнхаа ирээдүйд бидний юу хүлээж байгаа вэ гэсэн подкастаараа дахиад эргээд уулзцгаая. Баярлалаа. Яа баяртай. За баяртай.